Сайн байцгаана уу, хүүхдүүдээ? Та бүгддээ өнөөдөр татвар бидний амьдрал сэдвээр багш нь хичээлээ бэлтгэн хөргүүлж байна. За, Монгол Улсын татварын албанаас 2021 оныг татварын боловсролын жил болгон зарласан. Энэ ажлынхаа хүрээнд та бүгддээ мэдлэг олгох зорилгоор энэхүү хичээлийг татварын мэргэсэн зөвлөх ах эгч нар нь бэлтгэн хүргэж байгаа шүү. За, энэ хичээлийг бид нар татварын тухай ойлголт, татварын ач холбогдол, татварын урамшуулал буюу хөнгөл чөлөөлөл, за, энэ хичээлээр олж авсан мэдлэгээ баттгах гэсэн дөрвөн агуулгаар үргэж байна. Тэгэхээр татвар гэж юу юм болоо гэдгийг ярихын өмнө энэ хичээлээ та бүгдэд ойлгомжтой болгох үүднээс 10 дугаар ангийн учрал, 11 дугаар ангийн тэмүүлэл, 12 дугаар ангийн цовоо гэсэн гурван найзад маань тохиолдсон асуудал дээр хариулт болгох маягаар багш нь бэлдсэн байгаа. За, тэгэхээр татварын суурь мэдлэг та бүгдэд зөв олгосноор ирээдүйд хариуцлагатай татвар төлөгч болгож төлөвшүүлэх ийм зорилготой хичээл юм аа гэдгийг хэлэхийг хүсэж байна. За, тэмүүлэлд маань ямар асуудал тулгарсан юм бэ гэдгийг хамтдаа бүгдээрээ харцгаая. Тэмүүлэл гадаад хэлний улсын олимпиадад төрүүлж 800 мянган төгрөгөөр шагнуулжээ. Шагнуулсан мөнгөө хадгаламжиндаа хийх гэсэн чинь 5%-ийг нь хувь хүний орлогын албанд татвар гээд суутгачихсан байна гинэ. Тэгээд тэмүүлэл маань хүүхэд татвар төлдгөө гэж багшд нь хандсан юм аа. За, тэгэхээр тэглгүй яах вэ? Монгол улсын иргэн бүр татвар төлөгч явах ёстой. За, Монгол улс нь үндсэн хуулийнхаа 2 дугаар бүлэг 17-гийн 1-ийн 3-т иргэн бүр хуулиар ногдуулсан татвар төлөх үүрэгтэй юм аа гэсэн. Тэгэхээр энэ үндсэн үүрэг нь өөрөөр хэлбэл нөгөө талдаа үүргээ биелүүлэхгүй бол хариуцлага тооцдгоо гэсэн үг байхгүй юу? За, тэгэхээр хэдүүлээ яг татвар гэж өөрөө юу юм бэ гэхээр хуулиар ногдсон үүргээ буцах нөхцөлгүйгээр тушааж төсвийн орлого төвлөрүүлж байна гэж ойлгож байна. За, багш нь тэр үүрэг гэдгийг нь жохон дэлгэрүүлээд ойлгомжтой байдлаар тайлбарлая гэж бодож байна л да. Тэгэхээр Монгол улс төрийн зохицуулалттай эдийн засаг, зах зээлийн эдийн засаг гэсэн төлөв харилцаан шилжээд өнөөдөр 30 жил, 30 гаруй жил болж байна. Тэгэхээр энд маань татвар төлөгч нь татвараа өөрөө тодорхойлж төлж тайлагнах үүрэгтэй гэсэн энэ арга зарчмыг бид сонгож авч хэрэгжүүлээд 30 гаруй жил болж байна гэсэн үг. Тэгвэл энэ дээр бид нар дөрвөн чигийн үүргийг ярих хэрэгтэй. Та яаж татвар төлөгчөөр бүртгүүлдэг вэ? Татварын ногдлоо яаж зөв тодорхойлдог вэ? Тайлангаа ямар хугацаанд гаргадгийг? Ногдсон татвараа ямар хугацаанд төлөх ёстой вэ гэсэн энэ дөрвөн чиг үүргээр бид нар татвар төлөгчийнхаа үүргийн хэрэгжилтийг хангадаг. Тэгэхээр альваа нэгэн үүрэг биелүүлнэ гэдэг чинь цаанаасаа энэ үүргийг биелүүлэх мэдлэг, төлөвшил, хандлага байх ёстой гэсэн. Тэгэхээр энийг сайжруулахын тулд өнөөдрийн хичээл маань хүүхдүүд та бүгдтэйгээ олж авсан мэдлэг туршлаган дээр чинь хуваалцаж байгаа шүү гэж ойлгох хэрэгтэй. За, жишээлбэл багш нь хэлье л да. Альваа нэгэн өрх гэр бидний айл гэрийн маань амжиргаа нь аав ээжийн цалин байдаг үстэй. Энийг бид нар орлого гэж яриад байгаа, өрх гэрийн орлого. Яг үнэтэй адилхан улс эх орны амжиргаа нь улсын төсвийг төрдүүлж яадаг татвараас бүрддэг. Тэгэхээр төсвийн орлого буюу татвар гэдэг асуудал яригдчихэж байна. Тэгэхээр Монгол улсын төсвийн орлогын 80-аас 90%-ийг, за, ер нь бол 90%-ийг нь татварын орлого бүрдүүлдэг. Үлдсэн 10 орчимхон хувийг татварын бус орлого бүрдүүлдэг юм байна гэж ингэж ойлгох хэрэгтэй. Тэгвэл энэ төлөөд байгаа татвар, бидний төвлөрүүлээд байгаа татвар чинь юунд зарцуулагддаг юм ба гэдгийг та нар мэдж байгаа юу? За, тэгвэл манай 12 дугаар ангийн сурагч Цовоо маань хичээлээ хийжсэн чинь гинт тогон тасарсан гинэ. Ажиллаж байсан пайлаач хадгалж чадаагүй тогон тасраад жоохон бухимдсан байна. Гэтэл ээж нь охиныхоо бухимдлыг тайлах зорилготой асуудал засварын ажил хийгдэж байгаа учраас тог тасарлаа гэсэн байна. Ингээд ээж нь охиноо тайвшруулах зорилготой: "Одоо ч бас юм сайхан байна. Төрийн үйлчилгээ сайхан болж биднийг бага байхад мөн ч их тог тасардаг байсан" гэж. За, мэдээж хөгжил явагдаж байгаа учраас ээж бол охиноо л хамгаалах зүйл хэлсэн. Гэхдээ төсвийн Тэр нөгөө төсөө гэж бүрдүүлсэн зүйл чинь юун зарцуулагдсан бэ гэдгийг цовоо охиндоо багш нь та нартай тайлбарлаж өгөхийг хүсэж байна. За, Монгол улсын төсөв маань татварын бус орлогоос бүрдээд 100% болчлоо шүү дээ. Буцаагаад энэ маань юун зарцуулагдсан бэ гэхээр нийгмийн хамгаалалт 26% нь, эрүүл мэндэд 9% нь, батлан хамгаалахад 7% нь, төрийн нийтлэг үйл ажиллагааг санхүүжүүлэхэд 18%, боловсролд 15%, нийгмийн хэв журмыг сахиулахад 3% нь, спорт, соёл, урлаг, аялал жуулчлалд 2%, за бусад салбарт нь 20%-ийг зарцуулдаг. Өөрөөр хэлбэл 100% төсөв маань үн зарцуулагч. Энэ маань юу хэлж байгаа? Бидний амьдралын баталгааг, улс эх орны маань нийтлэг эрх ашигыг хамгаалахад зарцуулагддаг байна гэдгийг та бүгд иргэнийхаа боловсролын хичээл, нийгмийн хичээлээрээ олж авсан мэдлэг чинь өнөөдөр бас хэрэг болж байгаа гэдэгт багш нь итгэлтэй байна. Тэгэхээр энэ татвар гэж яриад байгаа бидний энэ зүйл чинь аливаа нэг үндэсний хөгжлийн гол цөм байдаг юм байна гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр бид нар Монгол улсын амьжиргааны үндсэн суурь нь бас яг нь улс эх орны эрх ашигыг хамгаалах тэр суурь цөм ойлголт нь татвар юм аа. Тэгвэл энийгээ нөгөө талаас нь хэдүүлээ бас тайлбарлая л та. Энэ зурган дээр дандаа аз жаргалтай хүмүүс байгааз тийм. Улс орны үйл ажиллагааг санхүүжүүлэх үүрэг хариуцлагыг нь биелүүлэхэд туслах хамгийн чухал хэрэгсэл бол татвараа гэд ингэж тодорхойлж болж байна уу? Тийм. Ингээд аливаа нэгэн зүйлийг хоёр талаас нь ярих тусам бидэнд илүү ингээд ойлголт нэгдэж ирдэг. Тэгэхээр харьцангуй бид нар ахлах ангийнх учраас бид нарт нийгмийн хичээлээр эдийн засгийн тухай ойлголтуудыг маш сайн авчирсан байгаа. Тэгвэл энэ татвар гэдэг маань бас нэгэн суурь ойлголт, харилцаа, зохицуулалт юм шүү гэдгийг та нартай тодтогч байгаамаа гэдэг. За, тэгэхээр одоо багш нь та нараас юуг уриалахыг хүсэж байна вэ гэвэл за бид нар мэдээж өөрөө худалдаа авалт хийх болгондоо и-баримт гэдгийг авч байгаа. За, өнөөдөр та нар 2016 оноос хэрэгжиж эхэлсэн хуулиа гэдэг энэ нэмэгдсэн үүрдгийн албан татварын урамшууллын систем гээргаар өнөөдөр та нар дунд ангид байхдаа энэ харилцааг анх мэдэрч эхэлсэн байна. Одоо худалдан авалт хийх болгондоо бид нар и-баримтаа аваад магадгүй зарим нь иргэн болцсон шүү дээ, бид нар чинь 16-наас хүрээд иргэний паспортаа авцсан, үнэмлэхээ авцсан. Магадгүй өөрснөө энэ application ийг буулгаад өөрснөө энэ и-баримтаа бүртгэдэг байхыг үгүйсэхгүй. Магадгүй аав ээжтэй баримт худалдаа авалтаа өгөөд өгсөн мөнгөнийхөө тооцоог хийдэг гэж магадгүй. Тэгэхээр энэ татвар гэдэг зүйл бол буцаагаад төлснийх нь хэмжээгээр, тайлгнасных нь хэмжээгээр тодорхой юм урамшууллын зохицуулалт байдаг гэдгийг л багш нь хэлэх гэж байгаа юм. За, тэгсэн чинь манай 10 дугаар ангийн учрал тохин маань юу тохиолдсон юм бэ гэдэг дараагийн нэг жишээгээ авъя хамтдаа. Учирлынх шинэ байр худалдаж авсан аав нь 6 дугаар сард байрныхаа хөнгөлтийн мөнгийг аваад охиныхоо сургалтын төлбөрийг хадгаламж нь сургалтын төлбөрийг хийх хадгаламж нь төвлөрүүлэхээр төлөвлөсөн байна. За, учир сургалтын төлбөртөө болж байгаадаа баярлж байгаа. Яагаад гэвэл аав нь бас ингээд урьдчилаад мөнгө хуримтлуулж байгаад баярлсан боловч яг татварын хөнгөлж чөлөөлт гэдгээ учрал маань мэдэхгүй ээжээ. За, тэгвэл учралдаа тайлбарлая л да хэдүүлээ, тийм ээ. Юу хөнгөлж чөлөөлт юм бэ? За, жишээлбэл зарим худалдаа авалт хийж байгаад бид нарт и-баримттай ч гэсэн нөгөө нэмэгдсэн үүрдгийн албан татваргүй гэдэг юм баримт ирдэг, тийм ээ. Тэгэхээр энэ маань болохоор нөгөө чөлөөлөлтийн нэг төрөл. Өөрөөр хэлбэл тодорхой заасан хязгаарт хүрээгүй байх юм бол тодорхой тэр татвар ногдох зүйлийг нь татвараас чөлөөлдөг байхгүй юу. За, энэ бол чөлөөлөл. Харин нөгөө талаас хөнгөлт гэж яриад байна. Сая сургалтын төлбөрийн хөнгөлт гэж ярьсан, тий. Гэх мэтчилэнгээр орон сууцны хөнгөлт. Энэ болохоор суурийг нь багасгаж байгаа гэсэн үг. Өөрөөр хэлбэл ногдсон татварыг чинь багасгаад өгч байгаа гэж ойлгох хэрэгтэй. Нэг нь ногдуулчаад ногдуулсан татврыг багасгадаг бол нөгөөх нь ногдохоос өмнө ногдох ёстой зүйлийг нь чөлөөлж байгаа гэж ойлгох хэрэгтэй. За, энэ нарийн ойлголтуудыг бол илүү сайн дараа нь гүнзгийрүүлж үзэх боломжтой. За, тэгэхээр өнөөдөр энэ хөнгөлж чөлөөлттэй холбоотойгоор татврын ерөнхий хууль заасан хөнгөлж чөлөөлтийг л эдэлдэг. Татврын хууль заасныг л эдлэнэ. Нийтдээ одоогор 258 хөнгөлж чөлөөлт байгаа гэдгийг бол тооны хувьд тогтоож хэрэгтэй. Тэгэхээр бид нарт энэ тоог яагаад өгч байгаа юм гэхээр бид нар хайгуул хийгээд. За, ямар төрлийн хөнгөлөлт чөлөөлөлт надад боломжтой болоо гэдгийг бас аав ээждээ туслах, тий, ийм боломжтой шүү гэдгийг хэлэх гэж байгаа. За, багш нь өнөөдрийнхөө заасан хичээлийг эргэж та нартайгаа нэг дүгнэж харъя гэж бодож байна. Татвар гэж юу юм болоо? Буцалтгүй шинжтэй төлбөр хураамжаа гэж хэлж болж гэнэ үү? Тийм. За, татвар ямар үүрэгтэй юм бол? Улсын мөнгөн хуримтлал үүсгэдэг. Өөрөөр хэлбэл, улсын төсвийг бүрдүүлдэг гэж хэлэх хэрэгтэй. Хэн төлдөг вэ? Иргэн бүр хуулиар ногдуулсан татвар төлөх үүрэгтэй юм аа гэдгээр өнөөдрийнхөө хичээлийг хэлж байна. За, нөгөө талаас нь, за, татварын урамшуулал, хөнгөлөлт чөлөөлөлт, буцаа олголт гэдгийг хэн эдэлж чаддаг байх нь вэ? Үр ач холбогдлын багш нь хэлэх гэж байна шүү дээ. Татвараа хариуцлагатай төлсөн иргэн бүрт ийм боломж байдаг юм аа. За, нөгөө талаас нь татвар нь улс орны хөгжилд хамгийн гол суурь буюу татвар нь үндэсний хөгжлийн гол цөмөө гэдэг энэ томьёолыг хэзээ ч битгий мартаарай. Яагаад гэвэл өнөөдөр та бид нар энэ улсын эзэн, ирээдүйн ч эзэн, өнөөдрийн ч эзэн. Тэгэхээр бид энэ улсын хөгжлийг авч явах цөм хүч юм аа гэд. Энэ цөм хүч бол миний үүргээ хэрхэн биелүүлснээс хамаардаг гэд энэ зүйлийг хэлж байгаа. За, яагаад өнөөдөр энийг ерөнхий боловсролын сургуульд авч байгаа вэ гэхээр хүн болох багаасаа, хөлөг болох унаганаасаа гэж мэдцэг, тийм ээ. Тэгэхээр өнөөдөр та нар татварын тухай ойлголт, мэдлэгээ, анхныхаа ойлголтыг зөв авчих юм бол татварын соёлд суурилсан, соёлтой, хариуцлагатай ийм татвар төлөгч болж төлөвшнө гэдэгт бол итгэлтэй байна. За, татвар төлөх энэ үүргээ биелүүлэх нь эх орноо хөгжүүлэх ач холбогдолтой юм аа. За, ингээд татвар төлөх нийгмийн сэтгэл зүй буюу татвар төлөгч нийгмийг төлөвшүүлэхэд хүүхэд та бидний, ялангуяа Монгол улсын иргэн бүрийн үндсэн ийм үүрэг байх ёстой шүү гэдгийг хэлж байна гэсэн. За, ингээд өнөөдрийнхөө хичээлээр олж авсан мэдлэгээ хэрвээ та нар баттгахыг хүсэж байгаа бол "Тэмүүлэл хүүгийн татвартай танилцсан түүх" гэсэн гурван цуврал ном байгаа. Мөн татварын албаны цахим хуудас, Монгол таксийн цахим хуудас гэсэн дараах хаягнуудаас мэдээллийг олж авч, өнөөдрийнхөө олж авсан анхны ойлголт, татварын тухай ойлголт, мэдлэгээ улам баттгаарай гэдгийг хүсэж байна. За, ингээд эрдмийн их ажилд нь амжилт хүсье. Иргэн бүр хариуцлагатай, зөв хошуучлалыг бий болгосон сайн сайхан ирээдүйг бий болгоход хүн бүрийн оролцоо чухал юм шүү. Энэний нэг хэлбэр нь үндсэн татвар төлөх үүрэгтэй чинь зайлшгүй холбогдолтой байдаа гэд өнөөдрийн хичээлээ дуусгаж байна. За, дахин та бүхэндээ амжилтын хүсэж байна.